Монгол улсын их хурлын гишүүн би ард түмнийхээ элчийн хувьд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрт ёс түүх соёлынхаа уламжлалыг хүндэтгэж Монгол улсын үндсэн хуулийг дээдлэн сахиж гэж тангараа өргөсөө. Гэтэл энэ дээдлэн сахистой үндсэн хуулиа зөрчилчлөө. Хөө энэ хүн болох боловсрол эзэмшээгүй залуучуудаа та нар хүн болох боловсрол эзэмшээгүй. Эцэг эхийнхээ буйнаар гадаад дотоодод нэг сургууль төгсөөд нэг хилтэй болсныхоо мэдлэг гэж бодож байгаа бол андуурч байна. Хүн юм ярьж байна. Та нар сонсож сур. Та нар нэг том дуутаагаараа та нар нэг нүүрсний мөнгөөр ахад цацсандаа орж явах ёстой юм уу? Та нар сая хэд хоног үндсэн хууль зөрчиж яхад яав. Энэ танхимд суучгаад Монголын ард түмний өмнө үндсэн хуулиа зөрчихгүй гэсэн гишүүдийг илдэвлэж яаж бузралж ив? Өнөөдөр та нарын үндсэн хууль